За, хай. Сайхан сайхан шинэлцгээж байна уу? Тэгээд stream хийж эхлэх гээд. Бодлоод нэг юм асуух гэдэг танраас. Миний нөгөө нэг юм дуртай дуртай тоглоом байдаг байхгүй юу? Story Rage төрлийн. Би өмнө нэг удаа тоглоод дуусгацсан л та. Гэтэ нөгөө төгсгөл нь өөр өөр байдаг болохоор бүх төгсгөлийн нь бол үзээгүй байгаа. Тэгээд ингэж утсан. Одоо тоглохдоо party аар ингээд та хэдтэй хамтдаа тоглол явах бол гэж бодоод цаг 30 минут ч юм уу, нэг цагийн урттай тийм бичлэг оруулаад тоглоомыг тоглож дуусгуул явах болоо гэж бодсон. Тэгээд ганцаараа тоглож байснаас те. Тэгээд бас сонирхолтой байх уу, явах уу гэж бас санаа бодлож асуух гад. Тэ. Тийм л юм асуух гад. Яг зүр ойрт нөх хөл гарны асуудалтай хөл гар маань хуурцсан. Тэгээд жоохон завтай байгаа даа. Тэгээд дахиж нөгөө дуртай тоглоомоо тоглох гээд ганцаараа тоглож байснаас бас нэг ингээд бичлэг мичлэг хийчихвэл яа гэм бол гэж бодсон. Тийм. Тэгээд stream ний хувьд болохоор одоохондоо бол бодол байхгүй байгаа тийм. Байгаа. Гэхдээ нөгөө нэг нь л хийж байгаа юм чинь гоо чанартай юм хийсэн дээр учраас миний бас ингээд компьютер setup ны маань зарим юмнууд жоохон муу байгаад байгаа. Stream хийхэд жоохон хангалтгүй байгаад байгаа учраас бас тэрийг сайжруулчаад нэг юмсан гоё чанартай юм хийвэл дээр гэж төртэй ингээ хойшлуулсан байгаа даа. Тий. За. Тэгээд ингээд за ямар ч тоглоом ингээд дараа нь харчихгүй те. Нэг гоё тоглоом байгаа. Тэгээд ингээд надтай хамтдаа тоглох уу, явах уу, гоё танад сонирхож байна яаж юм гоё. Санаа бодлоо хэлээд өгөөрэй. За.